Сайн байна уу? Доктор Түрэгцэн подкастын энэ удаагийн дугаарт Япон улсын Тохокугийн анагаах ухаан эмзэн их сургуульд эрдмийн зэрэг хамгаалсан буян мандахын буян гişиг доктор оролцлоо. Тэрээр ургамлын химийн болон биологийн найрлагын судалгаа хийдэг эрдэмтэн юм. Бидний ярилцлагыг тоолон сууж сонсоорой. Энэ ташрамд хэрвээ та Монгол улстай болон олон улсын их сургуулиудад докторийн зэрэг хамгаалсан мөн өөрийн туршлагаа бусадтай хуваалцах хүсэлтэй бол надтай холбогдоорой. За сайн байна уу буян гişиг доктороо. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Миний урилгыг мань хүлээж авч подкастэнд мань оролцож байгаад маш их баярлалаа. Сайн байна уу. За юуны өмнө подкастнда урьж оролцож байгаад баярлалаа. Намайг буян мандахын буян гişиг гэдэг. Одоогоор Япон улсын Кобе хотод байдаг цэцлэг химийн компанид судлаачаар ажиллаж одоо Япон улсад амьдарч байна. Доктороо мөн докторийн дараах судалгаагаа ямар судалгааны чиглэлээр хийв? Тэгээд одоо та яг ямар чиглэлээр ажиллаж байгаа вэ? Миний одоо докторийн судалгааны ажил маань Монгол оронд ерөнхийдөө ургадаг ийм дөрвөн зүйл одоо ургамлын химийн найрлага болон биологийн төвхийн талаар байсан. Тэгээд ургамлын одоо энэ химийн найрлагыг яагаад ингэж судлах шаардлагатай вэ гэдэг ийм асуулт бас магадгүй харж иж магадгүй тийм ээ. Тэгэхээр одоо сүүлийн үеийн энэ судалгааны ажлуудаас ингээд Монгол оронд ойролцоогоор 3000-аад зүйлийн одоо 3 сургамар уудаг гэсэн юм тооцоо байдаг. Тэгээд эдгээр одоо ургамлуудаас бидний энэ нүүдэлчин одоо соёл ахуй тэгээд энэ бэлчээрийн малаж ахуй цаашлаад одоо энэ уламжлалт одоо анагаах ухаантай бол их мөн холбоотой байдаг юм бол за жишээлбэл одоо бидний энэ сайн мэдих яргуу чихэр өвс тийм ээ. Тэгээд одоо нохон хошуу гэдэг ч юм уу. Эдгээр алтан гагнуур хунчир гэх тийм. Тэгээд жишээлбэл одоо энэ яргууны хувьд гэх юм бол бид нэр одоо сайн мэддэг хавар хамгийн эрт одоо цэцгэлдэг юм ургамлуудын нэг гээд тэгээд одоо өвөл ингээд тамир тэнхээ одоо муудсан мал идээд одоо хурдан тамир тэнхээ ордог гэх тийм. Тэр тухайн одоо яргуу дотор яг одоо ямар юм биологийн идэвхтэй ямар одоо гол үйлчлэг үүс байгаад тухайн мал идэхээр нэг хурдан тэнхэж байгаа юм байна тийм. Нэг бол тухайн ургамлыг одоо ингээд анагаах ухаанд хэрэглэхээр яг тухайн өвчин одоо ингээд идэгч анагаагдаж байна вэ гэдэг ч юм уу тийм. Тэгээ энэ одоо химийн найрлагын судалж иж ихний ээлжинд тэгээ дотор нь байгаа одоо гол үйлчлэг үүсүүд ингээд цэврээр ялгаад дараа нь химийнхэн бүтц байгууламжийг тодорхойлоод тэгээд ийм бодис байт юм байна. Тэгээ энийг одоо энэ тухайн өвчнийг анагаахад ийм механизмаар одоо үйлчлээд ангааж байгаа юм байна гэдэг ч юм уу тий. Дараа энийг одоо ирээдүйд ингээд тухайн эмийн хөгжүүлэлтэнд ч юм уу ингээд хэрэглэх боломжтой. Нэг бол одоо хүнсний одоо бүтээгдэхүүн ингээд ашиглах боломжтой гэдэг ч юм уу тий. Бидний одоо сайн мэддэг цэцэрэг нь бол энэний одоо нэг тийм түгээмэл жишээ. Тэгэхээр их сонирхолтой байна. Бас би их баяртай байна. Тэгэхээр яг би өөр чиглэлийн хүн учраас энэ Монголын уламжилт эмийн ургамлуудын судалгааг ер нь хэр өргөн хийдэг бол та гэсэн бас дотор бодол байдаг гэсэн байхгүй юу. Тэгээд таны судалгаа одоо бидэнд маш их хэрэгтэй. Монголчуудад тэрсэн. Яг тэгвэл одоо бидний үеийн ямар ч байсан тэр эмийн ургамлыг их сайн мэддэг. Яг мэддэг гэдэг мэдлэг талаасаа биш илүү хэрэглээ талаасаа одоо ханаа төрлөө хэд айн суудаг гэсэн багтаа. Тэгэл жоохон халуурахаар цагаан мөг уучдаг ч юм уу тий. Тэгэл жоохон гиз өвтөхөр 5 салаа удаг ч юм ингэж явдаг гэсэн шүү дээ. Би л манай ээж ерөөсөө ийм өгдөггүйс. Тэгээ тэрийгээр ингээл өссөн ерөөсөө муу юм болог айгуу сайхан. Тэгэхээр их сайхан санагдаж байна. Докторийн судалгаагаа 2021 онд хамгаалсан. Тэгэхээр яагаад ер нь доктор хийх замнал руу орсон бэ? Та ер нь өмнөх ингээд боловсролын чинь түүх. Тэгээд ер нь докторийн дараах судалгаа бас хийсэн хүн байгаа. Тэгэхээр энэ замнал руу ер нь яагаад орсон бэ? Яагаад энэ судалгааг хийхээр болсон бэ? Энийг одоо хүүхд насаасаа ингээд эхлээд товчгоод танилцуулах юм бол би зүгээр нэг жирийн малчин айлын одоо залуу. Тэгээд хүүхд нас маань одоо энэ 5 ушин малын дэргэд Монголынхаа одоо энэ сайхан нүүдэлчин одоо соёл аж ахуй энэ дунд маш сайн тусламж дүр нь бол одоо өсөж хүмүүжсэн гэж өргөө боддог. 10 жилээ төгсөөд бакалавра Монгол Улсын их сургуулийн биотехнологи ангид бол орж исэн. Би одоо хүүхд байхаас л ерөнхийдөө бол ийм биологийн хичээл их дуртай, математикийн хичээл бас их дуртай юм хөвтөөс. Анх одоо Монгол Улсын их сургууль орохдоо бол энэ доктор гэдэг ч юм уу те. Одоо яг энэ талаар огт ямар ч мэдээлэл байхгүй, ойлголт тэмдэгтэй байхгүй байсан л да юм бол. Тэгээ дараагаар нь 2 дугаар курстэй ордог жилээ. Одоо Монгол Улсын их сургуулийн биоорганик хим фармакологийн лаборатори гэдэг тэр лабораторийн Батгүйгээ профессортой очиж уулзаад тэгээд ингээд лабораторид нь орох одоо сонирхолтой байгаа талаараа тэндээ суралцсан сонирхолтой байгаа талаараа хэлээд тэгээд тэр лабораторид ороод одоо маш их зүйлийг сурсан. Энэ нь бол тэгээд тухайн тэр лаборатори маань одоо миний одоо энэ сонирхож байгаа энэ одоо тэр ургамлын химийн найрлагын талаар судалгаа хийдэг ийм лаборатори байсан.
Тийм тэгээд ерөнхийдөө бол өндөр нэмээд одоо юу гэхээр би одоо нэг хүүхэд наснаа ингээл одоо тэр хөдөө ингээл хон хариулаа явж байгаа учраас ингээл маш өнгөнгөний цэцгсэг ингээл ажиглаад тийм ээ. Одоо өглөө хонь дагуул хоньд гараа явахаар ч өөрөө хүртэл одоо юу хийх вэ гэж бодно. Тэгтээ нөгөө нэг ургамал хянзаардаг гэсэн. Тэгээд дээрэс нэмээд оноо аав ээж ингээл заримдаа хойнд явахад миний хүү одоо нэг тим уран бол ингээд цуглуулад ирээрээ гээл захидаг. Одоо жишээлбэл шахны шат цэцэг ч юм уу, нохон шүү, түнг, уралцаны одоо цэцэг гэлээ. Тэгээд нөгөө нэг одоо шахны шат цэцгээ түүжрээ хатаагаал нэг гар марж аваа ингээд шалгарах үед нөгөөхөө гаргаж иж тавиал тий хурдан идгэждэг. Өвөл ингээд нэг дархлаа муудаад ирэхээр нөгөө түүж хатаас нь нохон шуугаа сүүнд хийгээ чанж угаад одоо хурднаа тэгэл хүнжил рүү орж унтаал маргааш уссан чинь сэргэлэн болцсон байх чинь ч юм уу тий ингэждэг байсан. Тэгээд энэ бас их нөгөө нэг яагаад одоо энэ ургамал юм одоо сонирхолтой юм болоо гэдэг ч юм уу тий их тийм одоо бодол их төрдөг байсан. Тэгээд сүүлд одоо Монгол Улсын сургуульд очиод лабораторид ороод тэгээд одоо энэ одоо судалгаа ингээ хийх одоо тийм боломж бол үлдсэн байгаа. Ер нь бол би магистрт одоо Монгол Улсын сургуульд ингээ суралцж байх хугацаанд энэ Монгол Улсын сургууль болон Японы одоо тоогоогийн анхухай эмзэг сургуулийн энэ хоёр сургуулийн одоо хамт ажиллагааны хүрээнд 3 сарын хугацаатаа энэ 1000 нэршилгээ төслийн хүрээнд очиж юм судалгаа хийх тийм боломж гарч ирсэн. Тэгээд тэр 3 сарын хугацаа одоо хэдийн энэ богино хугацаа байсан гэсэн чиг одоо маш их зүйлийг ингэ сурсан, одоо маш их урам зориг авсан, үргэлжлүүлээд одоо энэ доктор сурахын боломж байгаа талаар ингэ мэдэж авсан. Ийм юм тийм гоё сургалт юу болж өнгөрсөн байгаа. Япон талын маань багш нар одоо ингэ үргэлжлүүлээд одоо чинь энэ дэрэж ингэж одоо доктортой сурах боломжтой шүү гэд тохиолдол хэлж. Тэгэхээр харин ийм төр сургалтууд төр зочлох эдгээр их сайхан боломжуудыг олж хардаг тий. Тэгэхээр оюутнууд маань ер нь бас янз бүрийн хөтөлбөрүүдийг сонирхож байвал их зүгээр тийм ээ. Олон боломжууд араасаа нэгдээд байдаг. Докторийн судалгааны сэдв сонгоход ер нь бас тодорхой хэмжээний шалтгаан нэг тодорхой шалтгаан байсан болов. Докторийн ажлын судалгааны сэдв маань миний бүр ингээд бакалаврын ажилтай одоо хамааралтай анх их сургуулийн лабораторид ороод ингээд одоо суралцаа явж байхдаа бид нэр яадаг гэсэн мэхээр багш нартайгаа хамт оюутнууд ингээд хөдөө яваад одоо маш их тийм ургамлын дээд суулж ирдэг. Дараа нь тэрийгээр тэр ургамлуудаа ингээд тодорхойлоод одоо ямар зүйлийн ямар ургамлыг тийм тодорхойлоод тэрний дараагаар юм скрининг судалгаа хийдэг. Одоо инженеэр хэлэх юм бол энэ бактерийн эсрэг идэх, антиоксидант идэх гэх юм. Тэг бүх ургамлууд дээр энэ одоо туршилтууд ингээд судалгаанууд хийгээд тэгээд тийм сонирхолтой ургамлууд гарч ирнэ. Одоо өндөр идэвхтэй тийм сонирхолтой ургамлууд. Тэдгээр ургамлуудаас ингээд сонгоод ингээд цаашаа ингээд судалгаанд ингээд сонгоод явчихж байгаа. Энэ бол одоо нэг одоо тэр скрининг судалгааны үр дүн дээрээс нь тухайн ургамлын тэр уламжлал ам ухааны хэрэг яаж хэрэглэгдэж тий. Одоо энэ бидний одоо бэлчээрийн мал аж ахуй та ямар одоо хамаарал холбоотой байна гэдэг ч юм уу. Тэгээд энэ маш олон төрлийн сонирхолтой одоо нэг одоо сэтлүүд гэх юм уу та гарч ирнэ судлаад үзэхээр. Тэгээд би болохоор одоо бакалавртаа энэ өсвийн ордод гэдэг ургамлын үндэсний хэсгээр их ажилладаг байсан. Тэгээд ерөнхийдөө бол нөгөө энэ ургамлын химийн нарийн судалгаас их цаг хугацаа их шаарддаг юм бол одоо тэр процесс ингээд одоо нэг үрчлэн ялгахын тулд маш олон үе шаттаар ингээд ялгах процесс явагдана. Ялгаснаа дараагаар нөгөө одоо ямар бүтцтэй тийм ээ одоо бүтцийг мэдээж тэр боцоод нэрлэн ер нь бол тэгэхээр тэр процесс суртлаас амар удаан их цаг хугацаа шаарддаг. Дараагаар нь тэр боцоо ялгаж авч байгаа тэргээ одоо биологийн идэвхийг нь одоо тэр боцсон одоо нөгөө нэг бактерийн эсрэг идэх байсан юм бол нөгөө антиоксидант идэвх нь байгаа юу гэдгийг судалдаг юм. Энэ дэр ингээд маш хугацаа шаардаж байгаа. Тэгээд энэ ингээд бакалаврын ажил болоод тэгэхээр бас ингээд цаана ингээд одоо дуусаагүй үлдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр энийг үргэлжлүүлээд одоо нэг хэсэг нь одоо бакалаврын ажлаа болгох ч дахиад үргэлжлүүлээд судлаад одоо газрын дээд хэсэг гэхээр одоо навч цэцэг гэх тийм ээ. Тэр хэсгнүүдийг нь одоо ингээд тусна одоо ханд болгоод судлаад тэгээд энэ нь болохоор ерөнхийдөө бол одоо магистрийн нэг ажлын хэсэг үргэлжлэн болдог юм уу тий. Тэгээд дахиад үргэлжлүүлээд үлдсэн хэсгийн судалгаараа тэр нэг доктор хүртэл ингээд яваад. Тэгээд доктор яг нэг ургамал байгаагүй л дээ 4 ургамал дээр ерөнхийдөө судалсан. Ер нь Японд докторийн судалгаа хийхэд ямар онцлогтой байдаг бол тэгээд Япон багш нарын бас онцлог гэж байна уу? Монгол багш нар ч гэдэг Монгол сургууль тэгээ Японд судалгаа хийх ялгаа нь юу байдаг вэ? Японд яг мэдээж багш нарын хувьд бол тухайн хүний одоо нөгөө өөрийнхөө онцлог тийм ээ тэрнээс их хамаарч байгаа. Багш нар болгоноос өөрөөс тийм өөр гэсэн зан характертай байгаа тийм ээ ер нь бол тэгээд би болохоор их хаттай дандаа маш тийм гоё одоо багш нартай бол ингэж таарч явж исэн. Анх Монгол Улсын сургууль ороод тэгээд доктор хамгаалаад дараа нь пост докторчсан чигээр ялгаагүй. Дандаа тийм гоё хүмүүстэй тэгж уулзаж таарч явж исэн. Одоо Япон болон Монголын хооронд одоо ялгаа бол их байгаа юм. Ялангуяа одоо нөгөө судалгаа хийж байгаа одоо тэр орчин дээр их ялгаа ерөнхийдөө байна. Монголд бол одоо бид нар ингээд боцоо ялгах цэвэршүүлэх дээр одоо багш том хөрөмжийн дээрээс нь одоо судалгааны санхүүжилтийн тийм ээ хомсдол гэдэг зүйл бол их байгаа. Энэ бол дутагдaltaй.
Японд ирэхээр эдгээр төсөл бас их сайтай. Дээрээс нь одоо лаборатори нь одоо шаардлагатай тэр бага сум төхөөрөмжөөр ингээд тоногдсон учраас одоо нэг ажил ингээд хийгээд үргэлжлүүлээ явахад тэр ингээд мундаасаа тасалдах юм уу зогсохгүйгээр ингээд тууштай ингээд яваад байх боломжтой болж байгаа юм надад. Тэгээд бид нар ингээд боц ялгаж авч байгаа дараа нь тэр химийн бүцийн тогтооход жишээлбэл бүцийн тогтооход NMR гэ баг жишээлбэл Монголд ингээд байхгүй. Тэр одоо Монгол бүцийг ялгаж авч чадсан гэсэн чинь бүцээ тогтоох тэр асуудалтай болчихоо учраас заавал одоо дээжээ өөртөө аваад Японд ирж одоо тэр хамт ажиллагаа хүрээнд тодорхойлох юм уу тийм. Иймэрхүү бол шаардлагатай болж байгаа. Таны хувьд Японд ер нь үргэлжлүүлээд ажиллаад явж байгаа юм байна. Олон улсууд ер нь карьер эхлүүлэх буюу одоо яг ингээд судалгааны чиглэлээр тэр сум ер нь доктор хамгаалаад ингээд явахаар болтол их сургууль руу багшаар ч юм уу явах магадлал өндөртэй л байдаг л да. Тэгэхээр судлаачаар ер нь ингээд Японд ажиллах тэр сум одоо сурж явж байгаад ингээд ажиллах цаашаа ингээд ажиллаад явхад ер нь хэр их боломж байд юм болоо. Ер нь яг энэ чиглэлээр сонирхож байгаа хүмүүс байвал юун дээр анхаарал зүгээр бол доктор хамгаалчаад эхлээд одоо Монгол Улсын сургуульд очиод 2 жил орчим постдокор ажилласан. Оюутнуудад ингээд өөрийнхөө одоо мэдс сурсан зүйлээ зааж өгөх тийм ээ. Тэгээд тухайн одоо шинэ багш сум хөрөмж зөндөд авцсан байсан. Тэрийг нь одоо ажиллагаанд оруулах гээл тийм ээ. Тэрийг хийх явцдаа оюутнуудтай их сайн ажиллаж байсан. Тэгээд дараагаар нь тэр Монгол очиод одоо 2 жил постдок хийж авах хугацаанд бас судалгааны ажил хийгээд тэр судалгааны ажил маань бас ингээд дахиад Японд ирж нөгөө нэг үргэлжлүүлж дуусгах чиг шаардлагатай болоод тэгээд хамтаа ажиллагаатай байсан хоёр профессорын хоорондоо холбогдоод бас тэгээд дахиад нэрээ постдок үргэлжлүүлэнгээ урд нь хийжсэн судалгааны ажлаа ингээд дуусгаад тэргээ одоо өгүүлэлээ амжилттай хүсээд одоо бичээд тэгээд постдок бол дуусгасан. Тэгээд тэрний дараагаар Японд тэгээд бас ингээд ерөнхийдөө ажиллаж үзэх тийм сонирхол маш их төрсөн. Одоо Япон компанид ажиллаж үзэх юм бол их тийм хөвчгөр санагдаад бас нэлээд олон газар руу тийм ажилд орох хүсэлтэн дээр явуулаад авахгүй байгаа компаниуд их байсан. Энэ нь бол тэгээд тэндээс нэг хоёр компанид юм орох боломж өгдөөд тэгээд тэндээсээ одоо сонгож одоо ажиллаж байгаа компани маань цэцлэгийн компани байсан. Тэгээд энэ компани нь болохоор Монголтой бас юм хамтарсан судалгаа хийх сонирхолтой тийм компани байгаа. Тэгээд ерөнхийдөө бол энэ компаниг сонгоод орсон. Карьераа хөгжүүлэх ийм боломж бол маш их байгаа гэж бодож байна. Японд бас ажиллаж үзээд тэгэл ирээдүйд ер нь бас Монгол руугаа очихоор илүү л нөгөө нэлээд сайн боловсрчсан маш сайн нөгөө одоо практик судалгаалал чиглэлээрээ төгсөрсөн хүмүүс л ер нь очиод ах шиг байгаа. Таны ингээд докторантур сурж байхад мэдээж энэ 3 4 жил гээл ингээд энэ хугацаанд хүүхнээс бас нэлээд санаачлага тэгээд тогтмол ажиллах гэдэргээ зөндөө юм шаардах байх. Тэгэхээр таны хувьд ер нь доктораа ингээд хийгээ явж байхад ямар хүндрэл бэрхшээл тулгарч исэн бэ? Ерөнхийдөө бол одоо Японы лабораторид ажиллаж байх бол маш их ачаал ихтэй одоо байсан юм маш их ачаал ихтэйсэн. Өглөө ингээд өчнөр биний хувьд 8-аас 8:30-ийн хооронд лаборатори дээр очиод тэг ялангуяа эхний 1-2 жилд бол тэгээд тогтмол гарах цаг нэг 7:30 ч юм уу 8 цаг орчимд ерөнхийдөө бол харьдаг. Тэгээ заримдаа бүр одоо өөрөө 9, 10, за заримдаа бүр 12 цаг хүртэл одоо судалгаануудыг бол хийн. Энэ нөгөө маш их ачаал өөртөө гэж онолтой юм бол хөндрүүлүүд гэх юм чи одоо хийж байгаа юм ойлгохгүй байх юм тийм. Мэдээж урд нь нөгөө нэг сурж байгаа шинэ тэм зүйлүүд байгаа эзэндөө тулгарч байгаа учраас огт ойлгохгүй тэмдүүд гарч иж байгаа. Тэгэхээр одоо энэ яг юм болоо гэх нөгөөхөө хайгаал зөндөө олон пепер уншаал тийм. Тэр пепер уншаал тодорхой хэмжээний ойлголт авчиж байгаа. Тэгмээд дахиад нэг ойлгохгүй юм аа. Ингээд нөгөө нэг нийт хэлээр ойлгохгүй байгаа зүйлүүдээ ойлгож авах гэдэг бол хамгийн чухал байсан тийм. Япон хэл одоо сайн байх. Одоо би анх ихтэй бол яг багш нартаа ингээд англиар юмтай харьцдаг байсан. Тэгээд их явцдаа бол Япон хэл сурах хэрэгтэй байна гэдэг ойлгосоо. Тэгээд манай профессор дандаа Японоор ярьцдаг. Тэгэхээр нөгөө нэг Японоор нэг юм хэлчихэл явчихна. Тэгээд тэр чинь ерөнхийдөө заримдаа гал одоо биеийн хэлнээр нэг ойлгон заримдаа бол ойлгохгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол Япон хэл одоо сайн сурах хэрэгтэй байна. Тэгээд Япон хэл одоо чамуу байсан тухайд бол сул тал болсон. Эхний одоо нэг жил орчинд бол тэгээд өдөрт нэг эхний 1 сар тэр хүн Японы хэлж яваад байгаа учраас одоо Япон хэлээ ингээд сурч гисэн. Тэгээд ингээд туршилт хийхдээ одоо нэг бодис ялгах юм уу тий янз бүрийн туршилт хийж явах хэвчээ одоо жоохон цаг энэ гарч ирнэ ихтэй 5 минут ч юм. Тэр хоорондоо дандаа нэг ном ингээд дэвтэр хоёр барьсан. Өгөө ингээд биччихээд дөрмөө биччихээд ханзаа ингээд бичээл хэлжээд тэгэл одоо янз бүрийн багшнууд тэр ингээд туршилт хийхдээ бас цаг гарч ирнэ. Тэгэхдээ уцтай одоо үр дүнгээ анализ хийгээд тэр үр дүнгээ гарч ирэх хүлээж авах хоорондоо хайл Япон хэлээ уншаал нэг бол өгүүлэлтээ уншаал. Доктор суралцах одоо тодорхой хэмжээний хугацаатай нэг одоо нэг 3 жил ч юм уу 4 жилийн хугацаанд одоо доктор хамгаалсан байх хэрэгтэй гэдэг. Тэгээд ихэнх доктор сурж байгаа хүмүүс одоо тэтгэлэгтэй суралцж байгаа. Тэгээд тухайн тэтгэлийн хугацаанд одоо 3 жилийн хугацаанд л өгдөхөр ч юм уу тийм. Тэгээд хугацаатай учраас тэр нэг хугацаанд яарч одоо амжиж докторийнхаа одоо судалгааны ажлаа дүүргэх гэдэг
Нэг тийм нөгөө нэг хурдтай байх бол болохгүй шүү гэдэг бодол маш их орж иж Зөв байгаа. зөв. Тэрнээс болоод одоо юу гэдэг нь тухайн сэтгэл зүйн хөв жоохон тийм одоо мэдээж тодорхой хэмжээний одоо хямрал за тэгээ мэдээж одоо гэр орон одоо юу гэдэг нь нутгаасаа хол тэгээд аав ээж ах дүүсээсээ хол найз нөхдөсөө хол байгаа учраас тодорхой хэмжээний тийм ганцаардах зүйлийг бол мэдээж одоо ингээл мэдэрнэ. Гэхдээ мэдээж энэ болгоныг одоо юу гэдэг нь төсөв төвчээртэйгээр давж туулаад одоо тууштай байж иж өөрийнхөө хүрсэн одоо тэр зорилгодоо хүрэх учраас нэгэл тууштай байгаад хийгээлсэн. Зөв зөв. Таны хувьд тэгэхээр тийм одоо гадаа олон улсад сурж байгаа оюутнуудын хувьд энэ л өргөлж тохиолддог бас амаргүй зүйл. Үндсэн судалгааны хажуугаар яг юм нэг хэл сурна, хэлээ сурна, тэрнээс гадна тэр шинэ орчинд дасна гэл те гэр орноос сана гэд. Тэгэхээр энэ бүхнийг ямар одоо тактикаар гэх юм аа даван тулсан бол тэгээд амжилтаа ингээд судалгааны ажилдаа хүрсэн гэхээр ер нь одоо дэг журамтай байсан уу, зарчмын гол нь байсан уу, эсвэл сэтгэлийн тэнхээгээр гэх юм уу? Ер нь юу илүү ингээд таныг энэ бүхний ард гарахад нөлөөлсөн бол? Миний хувьд жишээлбэл ингээд нэг туршилт хийж байгаа юм. Тухайн туршилт маань ингээд бүх туршилт нэг удаа хийгдэл амжилттай явна гэж бас байхгүй. Дандаа бүтлгүүрт нөгөөх нь. Тэгээд зарим туршилтууд ингээд одоо сараар ингээд хийгээл тий. Хариу гарч ирэхгүй ч юм уу тий. Үр дүндээ хүрэхгүй ингээд давтны хийгээл. Тэгээ энэ болохоор бас ингээд яагаад болдгоо юм бол одоо бүр энэ чигээр ингээд болохгүй болох юм бол яадаг юм бол гэдэг юм айц хүнээс автуулж байгаа юм л энэ бол олон давтаа гэхээр өөрөөс хамаарж байгаа алдаагаа ч юм уу тий ойлгоод тэгээд тэрийг ингээд засаж одоо хийж эхэлж байгаа. Энэ бол тэгээд миний хувьд болохоор яг тийм одоо тийм зарчим гэхээсээ тэгээд өөртөө бол би одоо өглөө эхний нэг 2 жил бол одоо өглөө яг энэ цагт л очдөг бай. Миний хувьд бол дандаа ингээд дэвтэр төлөвлөгөө өчтдөг ерөнхийдөө бол одоо өглөөд ингээд хэдэн цагийн үед очихоо тийм. Тэгээд тухайн өдрөө яг ямар одоо ажлууд хийх вэ гээд тэгээд ингээд тэр хийсэн ажлуудаа чагтаад ингээд ингээд явуулчихдаг. Тэгэхээр одоо тэр нэг сардаа нэг одоо энэ ажлыг хийгээд нэг ийм үр дүнд гаргаад авчихсан байх шүү тийм. Жишээлбэл ялгалт хийж бодсон ялгаж байгаа учраас одоо энэ 7 хоногт энэ ялгалтлаа дуусгаад дараагийн 7 хоногт одоо бүтцийн тодорхойлох ажил руу орно гэдэг. Ерөнхийдөө ингээд вакцина хийцэн байгаа учраас яг тэрнийхээ дагуу ингээд явчихсан. Тэгэхээр цэгцтэй одоо ирж байгаа юм хийж байгаа ажил маань ерөнхийдөө бол одоо нөгөө нэг одоо хэвийн тийм туршлуудаа ингээд давтан хийгээд яхаар хүн бас нөгөөсөө өөдөж эхэлдэг юм бол тэгээд тэр үед яавал зүгээр ихээр төр жоохон азнаад тийм ээ. Өнөөдөр тэр төвчлөлтөө хийсэн бол маргааш одоо тэргээд давтаж хийхгүйгээр арай өөр зүйл анхаарлаа сарниулдаг юм уу тий. Тэгээд ингээд буцаж одоо хэсэг өөр юм хийж байгаа буцаж нөгөө төвчлөгөө орох юм бол бас арай нэг өөр болчихдог юм бол нэг бол одоо өдөржингөө давтартай ч юм уу тий тухайн өрөөндөө байгаад ах биш нэг төр ингээд гоё гараад агаар амьсгалаад ч юм уу тий. Тэгээд өөр хоттой зүйлээ гоё ингээд авч идэж уугаа ч юм уу тэгээд төр нэг агаар дараад ороод ирэхэд хүмүүс шал өөр болоод ирдэг учраас магадгүй тийм хэтрийн олон цагаар одоо сууж байгаа хүмүүс ахын бол энэ бас их зүгээр юм болоо гэж бодож байна. Тэгээд тодорхой хэмжээний жоон дасгал хийдэг ч юм уу найз нөхдөдөө ингээд найз нөхдөд хүрээлэл бий болгоо тийм ээ тэр хүмүүстэйгээ очиж уулзаад ингээд цагийг бас тодорхой хэмжээгээр ингээд хөвчлөлтөө өнгөрөөж явуулаас их зүгээр гэж нөхдөд боддог. Миний хувьд бол бас ингээл өчнөө өөрөө хүртэл ингээд туршил хийдэгсэн чиг зарим ингээд 7 хоногийн одоо нэг 2-3 өдөр багтаа энэ тухайн үед ингээд физиктээр очиод 30-аас 1 цаг орчим ингээд дасгалан дээр хийждэг. Тэгээ энэ бас надад бол маш тийм гоё одоо ирч хүч өгдөг байсан. Та ер нь докторийн ажиллагаа тэгээд докторийн дараа судалгааг хоёулын тэтгэлэгтэй хийсэн гэсэн үг тийм ээ? Тий, тэгсэн. Одоо би докторийн ажлын маань одоо докторт суралцах явцын тэтгэлэг маань ерөнхийдөө одоо миний дээр сурсан тоогийн анхаа эмзэг сургуулийн сургуулийнхаа тэтгэлгээр суралцсан. Тэгээд амжиргааны зардал гэж ойролцоогоор сард нэг 80,000 yen өгдөг байсан. Гэхдээ 80,000 yen гэдэг бол одоо Монгол мөнгөөр ойролцоогоор тухайн аншаар нэг сая 700 мянга төгрөг юм уу та? Энэ нь жоохон их баг гэсэн бараг энэ хөлцөхгүй мөнгө. Тийм. Японч их өндөр өртөгтэй шүү дээ, тийм ээ. Амжиргааны зардал өндөртэй ор. Тэгэхээр нөгөө нэг одоо нэмэлт ингэж тэтгэлэг авах шаардлагатай болоод тэгээ багш нартайгаа бас ярилцаад энэ талаараа хэлээд тэгээд тухайн одоо тэр одоо Синдаа хотод маань бас тийм одоо боловсролын сан тийм тэтгэлэг өгдөг бас юм хувийн одоо компаниуд энэ төр байсан. Тэгээд тийм тэтгэлэг ингэж зарлаж байгаа тэтгэлгийг судалж агаад нэг Kame Foundation гэдэг одоо тэр Kame-гийн боловсролын саналтай энэ бол тэдний одоо тэтгэлэг одоо хөтөлбөрт нь ингээ хамруулдахаа шийдээд материалыг бүрдүүлээд өгсөн. Тэнцээд тэгээд энэ Kame байгууллагын тэтгэлгийг бол авч ирсэн. Япон талын профессор багшийн бичигсэн одоо тэр тодорхойлох захиа бас их чухал нөлөө үзүүлсэн гэж боддог. Тэгээд дээрэс нь нэмээд миний одоо магистрийн суралцж байхдаа нэг Google хэвлүүлсэн байсан. Тэр одоо судалгааны ажлын үр дүнгууд энэ маш чухал нөлөө үзүүлээд тэгээд энэ гоё тэтгэлэг аваад 3 жилийн хугацаанд одоо энэ бол нөгөө доктор хүмүүсийн хувьд бол тэтгэлэг гэдэг бол маш чухал зүйл тийм ээ. Тэгээд амжилтаагаар ингээд суралцах судалгаа одоо сайн хийх төвлөрөхөд бол маш чухал юм тус юм болж өгсөн. Таны судалгааны явцад ер нь ерөөсө төсөөлж байгаагүй үр дүн гарч ирсэн ч юм уу? Тийм тохиолдол байсан.
Ерөнхийдөө бол бид нар нөгөө нэг одоо бакалавр болон магистрт одоо яг бэлэн байгаа одоо тийм мэдээллүүдийг ингээд хэрэглээд тэндээс суралцаад тэрийг ингээд бодит одоо амьдрал дээрээ хэрэглээд ингээд явж байгаа. Харин доктор гэдэг бол одоо энэ тухайн одоо нийгэмд тийм ээ нэг жижигэн ч гэсэн одоо шинэ юм мэдлэг одоо бий болгох, шинэ зүйлийг бий болгох тийм ээ бүтээгч гэж өөрөөр хэлбэл харж байгаа байхгүй юу. Тэгэхээр бидний одоо хийж байгаа энэ судалгааны ажлын хавцад ингээд зөндөө бол энэ шинэ нэгдэл бол ингээд гарч ирж байгаа. Одоо би сайн нэг 4 зүйл ургамлын одоо химийн яриа судлаад нийтдээ 90 одоо бодис ялгасан. Тэгээд дээрэс 17 бодис нь болохоор өмнө нь энэ шинжлэх ухаанд бүртгэж байгаагүй юм одоо шинэ нэгдлээд байсан. Тэгэхээр нэг одоо энэ ийм одоо 17 одоо ийм бүтцтэй ийм 17 одоо шинэ нэгдэл одоо энэ одоо шинжлэх ухаанд ингээд одоо ийм ургамлаас ялгагдаад тэр нь одоо өгөөл одоо хэвлэгдээд энэ бол өөрөө ингээд шин мэдээлэл болж өгч ийнэ гэж харж байгаа. Дээрэс нь нэмээд одоо манай энэ судалгааны багийн ялгасан тэр одоо бодисууд нь одоо сонирхолтой юм биологийн идэвхүүдийг бас үзүүлж ирсэн. Бидний өнөөдрийн одоо ингээд хэрэглээд байгаа шиг юм байна тийм ээ. Энэ болохоор ингээд яг одоо богинохоо хугацаанд гэдэг юм уу тийм 1-2 жилийн дотор гараад ирчихэв тийм. Маш одоо олон жилийн хугацаанд ингээд судалгаа хөгжүүл хийгцээр үжиж маш их цаг хугацаа зарцуулж үзэж өнөөдөр бид нар хэрэгжилж байгаа энэ өнөөдрийн хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүд энэ им гэдэг ч юм уу тийм бий болж байгаа. Бидний энэ ялгаад байгаа бодисууд ирээдүйд бас энэ шинэ эмийн хөгжүүлэлтэнд одоо их чухал одоо ашиг хөгжүүлэх ч юм уу тийм. Магадгүй одоо ийм болохоос үүсэхгүй. Тэс нь одоо эмийн хөгжүүлэлтэнд бас нэг чухал зүйл болохоор юм синтез байдаг. Тэрийн ингээ ялгцсан байгаа нэгдлийг одоо илүү сайн өндөр идэвхтэй дээрэс нь одоо хоруу чанар багтаа байлгахын тулд одоо ямар арга хэрэгжүүлж болох вэ гэхээр энэ синтезийн аргаар одоо функционал бүлгүүдийг ингээд өөрчлөөд тэгээд идэвхийг нь илүү нэмэгдүүлэх хоруу чанарын багасгах юм болчтой. Пост доогоор ажиллаж байгаа хэвчээ би энэ синтез хийх юм боломж олцсон. Тэгээд тухайн сургуулийнхаа одоо энэ синтез хийдэг багштайгаа ярилцаад тэгээд одоо тийм хагас жил орчим өнөختөл бол синтез хийгээд тэгээ бас гоё үр дүн гарч ирээд тэрийг бас судалгааны ажилдаа оруулаад тэгээд өнөختөл өгүүлэлээ бас хэвлүүлж ирсэн. Доктор хамгаалж байхад Японд ер нь олон улсын өгүүлэл хэвлүүлэх иргэншилгээний ажлын үр дүнгээд төчний өгүүлэл хэвлүүлсэн байх гэсэн шаардлага ер нь ямар байдаг вэ? Пост док дээр ч гэсэн. Докторийн явцад болохоор би нийтдээ 3 өгүүлэл хэвлүүлж ирсэн. 2 өгүүлэл ингээ хэвлүүлсэн байх юм бол одоо манай тухайн сургууль дээр бол болж ирсэн. Өгүүлэлээ хэвлүүлсэн байх бол тэр дипломын ажлыг бичих нь бол тийм одоо нэг хүндрэлтэй энэ бол байгаагүй. Тэгэхээр өгүүлэл дээр байгаа одоо аль хэдийн бичиж бэлэн болгосон байгаа мэдээлүүдээ жоохон юм зэгстэй болгоод тэгээд дипломоор бичиж байгаа учраас хамаагүй тийм одоо хэлбэр эмэгтэй бол байсан. Одоо постдокийн хугацаанд хийсэн судалгааны ажлаараа нэг өгүүлэл хэвлүүлээд эмэгтэй бол постдок амжилттай дүүрсэн байна. Зөв. За төрөний нөгөө 17 төрлийн шинэ зүйл илэрсэн гэх. Тэгэхээр бас Монгол дургадаг шинэ Монгол дургадаг эмийн ургамлын улам үргэлжлүүлээс судлалын бүртгэж байгаагүй шинэ бодис илэрх хэдэр магадлал бас өндөртэй л юм байна те. Таны хувьд л яг 4 төрлийг нь сонгоод шинжилгэхэд ийм үр дүн гарч ийн гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэгэхээр дөрвөн ургамлаас судлахад ерөнхийдөө бол манай Монгол ургамл бас одоо судлагдаагүй сонирхолтой ургамл бол зөндөө байгаа. Тэгээд хөвдөд бас одоо ийм сонирхолтой одоо тухайн цаг үеийн нөхцөл ургаж байгаа одоо нөгөө орчноосоо сонирхолтой энэ одоо нэгдлүүд ингээд бодисууд одоо гарч ирэх энэ бол маш одоо энэ чиглэлийн судалгаа хийж байгаа Монгол эднэд бол судаачид маань их олон байгаа. Тэгээд маш сонирхолтой одоо нэгдлүүдийг ингээд ялгаад тэрийгээр одоо хөгжүүлээд одоо судалгаа хөгжүүлээд одоо бүтээгдэхүүн дээр хийх бүтээгдэхүүн хөгжүүлээд цаашлаа бүр одоо ийм болгох ч юм уу тийм. Нарийн одоо төвчний ажлуудыг ингээд хийгээ явж. Тэгэхээр ер нь эмийн ургамлынх нь бүтэц найрлагаараа төстэй буюу цаг агаарын газар зүйн байрлалын хувьд их төстэй газрууд гээд одоо Монголтой төстэй газар нэлээд байгаа. Тэгэхээр тэр орны судлаачид бас л ижлэгийн судалгаа хийж байгаа шүү дээ тий. Тэгэхээр тэр хүмүүсээс ер нь бас шинэ одоо бодисууд гэдэг юм уу найрлага гаргыг гэвэл өрсөжл судалгаа хийх хэрэгтэй болох нь гэсэн үг үү ер нь. Ялангуяа одоо Монголтой одоо хөрс сэргэлдээ байгаа орнууд тийм ээ. Одоо ялангуяа бүр хятад тэгээд адилхан тийм зүйл ургамлууд бол зөндөө байгаа. Тэгээд одоо жишээл Oxytropsin одоо энэ төрөлд хамаарж байгаа ургамлууд дээр жишээл маш их судалгаа хийсэн байна. Энэ ургамлуудад ийм 2 орн ургаж байгаа юм бол аль орны судлаач нь хурдан одоо нөгөөхөө судлаад өгүүлэлтээ хэвлүүлж байгаа вэ гэдэг нь бас сонирхолтой. Жишээлбэл одоо нэг Artemisia буюу одоо бидний сайн мэддэг шарилжгийн ургамлаас хитийн одоо судлаачид Artemisia ингээд бодис ялгаад тэгээд тэр нь одоо нөгөө Нобелийн шагнал авсан төв хөдөг баггүй. Арай хурдан одоо судалгаа хийсэн хүмүүс нь бол эддод байсан. Тэр нь болохоор бидний сайн мэддэг малария гэдэг өвчний эсрэг одоо им болоод одоо бас хэрэглэгдэж байгаа байхгүй. Одоо ургамлаас ялгагдсан тийм сонирхолтой нэгдлүүд нь им болоод хэрэглэгдэж байгаа.
Тэгээ нэг бол одоо эмийн хөгжүүлэлтөнд маш чухал байр суурь эзэлсэн байдаг ч юм уу тий. Ийм жишээ бол маш олон. Тэгэхээр өөрсдийн нутаг дэвсгэр ургаж байгаа тэр ургамлуудаа илүү сайн судлаад тэгээд тэр сонирхолтой үр дүнгууд одоо маш их гарах боломжтой гэж бол боддог. За тэгэхээр таны судалгааны ажил одоо энэ докторийн судалгааны ажил гэл энэ үйл ажиллагаа маань хэдийгээр Японд явж байгаа ч гэсэн таны хувьд Монгол Улсын их сургуультайгаа багш нартайгаа ингээд зөндөө нэлийн холбоотой ажилладаг гэж би ойлголоо. Тэгэхээр өөр ер нь ямар ажлуудыг ер нь Монголдо хийж байна вэ? Ямар одоо судалгааны ажиллаараа одоо үйл ажиллагаануудыг хэрэгжүүлж байгаа вэ? Тэгээ одоо ерөнхийдөө бол миний бакалавр магистр гээ дараа нь доктор тэгээд ялангуяа одоо постдок гэдэг энэ одоо доктор сурч явах болно. Одоо постдокор ажиллаж явах явцад хийжсэн судалгааны ажил маань дандаа ингээд Монголдо бол ялангуяа Монгол Улсын сургуультай маань дандаа хамааралтай. Тэгээ хамтарсан төсвөлрүүд дээр ингээд ажиллаа явж байсан. Одоо бас энд Японд ажиллаж байгаа компани маань одоо энэ судалгааны ажил нь бас одоо Монголдо ингээд хамааралтай ажиллаж байгаа. Тэгээ бид нар одоо би зөв нэг жишээ болгоод ярих гэж бодож байна. Жишээлбэл бидний одоо сайн мэддэг Чисарган гэдэг багад Чисарганы тос энэ компани маань одоо ийм циклодекстрин гэдэг ийм бодис. Одоо энэ компани хамгийн гол одоо түүхийн судалгааны хамгийн гол материал нь. Тэгээд яадаг одоо бодис вэ гэхээр ийм дундаа одоо энэ цаграг хэлбэртэй дундаа нүхтэй бодисынх нь одоо шин чанараас хамаарат маш олон тийм давуу талууд бол бий болдог. Жишээлбэл одоо бид нэг тосыг одоо усанд дуустдаггүй гэж байдсан тийм ээ. Тэгэхээр одоо энэ тухайн циклодекстрингээ бодистой холж өгснээр тухайн тос одоо ингээд усанд дуусах шин чанартай болно. Тэгээ энэ мөр цаашлаад одоо юунд их чухал асуудалтай байна вэ гэхээр нэгсэндээ одоо циклодекстринтэй тухайн одоо тэр имийг ингээд холиод өгчөөр одоо бидний биед ороод шингэсэн илүү сайн болоод нөлөөлөл нь одоо идэвх нь илүү сайн үйлчлэлтэй. Тэгснээр тусч одоо маш олон тийм сайн давуу талтай гэж одоо бид нар яриад байгаа тийм. Тэгээ тэрний одоо үйлчлэлийг нь шингэцийг нь илүү нэмэгдүүлэх зорилгоор бол энэ одоо бодистой ингээд холиод нэг судалгаа хөгжүүлэлтийн ажил хийгээд бас их амжилттай бол явж байгаа. Тэгээд энэ одоо гэдэг бас Монголдоо ингээд ерөнхийдөө бол одоо миний одоо хамгийн их бодож явдаг одоо зүйл бол ингээд энэ судалгаа хийж байгаа одоо судалгааны ажлууд маань надад ингээд Монголтой хамааралтай. Монголд бас ингээд үлдэцтэй зүйл байх юм бол их гой санагддаг учраас дандаа ийм ажлуудыг бол хийж явдаг. Тэгэхээр бас нэг ажил орохдоо хүртэл энийг маш анхаарч одоо бодож байгаад ерөнхийдөө бол хаана одоо сурах уу, хаана ажиллах уу бас шийдэж тогтмол дандаа ингэж явж ирсэн л гэсэн үг байна бол. Би таны энэ нөгөө судалгааны ажлын онцлогийг сонсохоор ер нь нөгөө химийн лаборатори, шинжилгээний лабораторид ажиллаж исэн ер нь судалгааны ажлын онцлог нь тийм дандаа лабораторид ажил хийдэг ийм ажил юм шиг байна. Тэгэхээр энэ дээр ер нь яг ийм төрлийн ажил хийдэг, ийм төрлийн судлаачдын хувьд ер нь юуг анхааруул зүгээр гэдэм бол эсвэл яг энэ судалгаа хийж байгаа хүмүүсийн хувьд бас за ийм зүйлийг мэдээд авах зүгээр шүү гэсэн зүйл байгаа болов уу? Мэдээж байлгүй яг уу. Лабораторийн одоо аюулгүй байдал гэдэг зүйлийг бас маш сайн одоо анхаарч ажиллавал их сайн санагддаг. Тэгээд лабораторийн орчин гэдэг бол мэдээж маш тийм аюултай одоо химийн уруулж бодис их байна. Түүнээс гадна одоо өндөр даралт, өндөр температуртай ийм орчинд одоо судалгаа туршилт явуулах тийм. Өдөрөө эрсдэл агуулж идэг. Дээрээс нь одоо хий болон тийм ээ. Одоо хэрэгэл туршилт хийх гэдэг ч юм уу тийм. Хэвчлэн. Тэгээд тийм учраас нөгөө нэгэд бол одоо хамгаалах хэрэгслээ сайн хэрэгжилж байх. Дараагаар нь яг юутай ажиллаж байгаа вэ гэдгийг бас сайн ойлгох хэрэгтэй. 100% ойлгож авах хэрэгтэй. Тэгээд одоо жишээлбэл янз бүрийн бодис сурвалж явах юм бол одоо дээр нь ингээд энэ одоо чиний бид ийм эрсдэл учруулах одоо ийм одоо эрсдэл бий болгох боломжтой учраас ингээд анхааруулга бичсэн байдаг. Тэрийг ингээд сайн уншиж танилцах тийм ээ. Тэгээд одоо тэрийг хаана яаж одоо зөв хадгалах хэрэгтэй гэдэг ч юм уу тийм сайн анхаарч явах хэрэгтэй. Ялангуяа одоо органик уусгачд ингээд жоохон тийм одоо халуун орчин шиг юм тийм нэлээд тийм зөрүүлгийн газар одоо хадгалахгүй бол тийм тесрэлт хэлбэрийг галгарах эрсдэлтэй юм нь бол тэгэхээр энэ дээр гэсэн анхаарч байгаа. Тэгээд төвшөлт хийж явах хэвцээ яарч одоо нөгөө ялангуяа юм аюултай одоо уруулж бодистой харьцаж байгаа ч юм уу тий одоо эрсдэлхээ тийм тоног төхөөрөмжүүдтэй ажиллаж байгаа тохиолдолд тийм яарч болохгүй гоё тайван хүлээцтэй ажиллах зөв гэж бас хэлмээр байна. Тэгээрээс нь тухайн одоо багш нүн төхөөрөмж байдаг ч юм уу тий мэдхгүй байх юм бол одоо тэрийг хариуцж байгаа хүмүүсээс нь гişээсээ асуугаад тайлбарлуулж авч байгаа тухайн багш нүн төхөөрөмж ажиллуулах. Тухайн одоо уруулж бодсон тийм ээ бас ингээд аюултай гэж үзэж байгаа тохиолдолд одоо холбогдох хүмүүсээс нь ингээд тодруулж асуугаад тэгээд ажиллах юм бол өөрийгөө бас аюулгүй байлгаж чадна шүү гэж хэлмээр байна. Бид нэр ингээл судалгаа хийн, докторийн ажил гэдээ ярихаар хүмүүс янз бүрээр хүлээж авдаг. Ер нь ингээд доктор хийнэ гэдэг маань өөрөө судалгаа хийнэ л гэсэн үг. Нэг сэдвийг барьж аваад гүнзгий судалнаа л гэсэн үг тий. Тэгэхээр энэ маань шинжилгээ ухааны салбар руу салбарыг л одоо салбарын чиглэлийг хөгжүүлж яах гэсэн яг хувийнхээ хувьд. Тэгэхээр таны бодлоор Монголд маань
тэрс манай оронд. Тэгээ таны хувьд бол бас шинжлэх ухааны салбар нэлээд өндөр хөгжсөн оронд судалгаа хийсэн хүн байгаа. Яагаад бидэнд ер нь хэрэгтэй монголчууд маань хэрэгтэй юм бэ? Бид яагаад энэ талаар анхаарах хэрэгтэй юм бэ? Ер нь судалгаа хийх нь яагаад чухал юм бэ? Энэ дээр та санал бодлоо хаваалцаач. Хэлбэл яг дулгаа хэрэг одоо шинжлэх ухааны салбарын талаар мэдээлэл ярьж байгаа юм. Энэ улсын хөгжил гэдэг бол шинжлэх ухаантай маш их тийм салшгүй одоо хамааралтай холбоотой. Ингэж хардаг. Жишээ бид нар энийг бидний хамгийн өөрийн одоо жишээ их юм бол Солонгос бол одоо Япон, за боловсролын чиглэлээр их юм бол Финланд гэдэг ч юм уу тийм. Тэр улсуудаас одоо харж байгаа. Боловсрол болон шинжлэх ухаан маш их хөрөнгө оруулалт одоо хийж чадсан учраас одоо өнөөдрийн энэ хөгжил, өнөөдрийн тухайн улсын баялаг бол бий болсон байна гэж одоо хардаг. Өнөөдрийн энэ Японы одоо хөгжил болон Япон, Солонгос гэх зөндөө олон орнууд байна л да өнөр хөгжлөө тийм. Эдгээрийн одоо энэ хөгжил магадгүй энэ 20, 30 жилийн өмнөх одоо тухайн боловсрол болон одоо шинжлэх ухаанд одоо оруулсан тэр хөрөнгө оруулалт тийм үр дүн өнөөдөр ийм өндөр хөгжил рүү ингэж чиглүүлсэн гэж одоо бид нар ингээд одоо ярилцдаг тийм ээ. Тэгэхээр Монголчсан ч одоо өнөөдөр шинжлэх ухаанд одоо боловсролын салбар болон шинжлэх ухаанд хангалттай одоо анхаарал тавиад хөрөнгө оруулж чадах юм бол тэгээд энэ дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ одоо дор миний өдөр хувийн бодлоор ядаж нэгээс 2% тийм ээ ихний ээлжигээр оруулж чаддаг болчих юм бол магадгүй өнөөдрөөс хойш одоо 20 30 жилийн дараа Монголын хөгжил бол бас чухал хувь нэмрээ оруулсан байх юм болоо гэж хэрэгтэй бол хардаг. Судалгаа ингээд хийснээр тэр бол өгөөл болж байна. Өгөөллөөс цаашлаад бүтээгдэхүүн гарах одоо тэр сэтэл бий болно. Бүтээгдэхүүн бий болсноор цаашлаад тэр чинь бизнес гэсэн үг тийм ээ. Зарагдана гэсэн үг, борлуулагдана гэсэн үг. Тэгээд дараа нь тэр нь тухайн нийгэмдээ үндсэн одоо бүтээж өгч байна. Тэгэхээр Монгол бол судалгаа болон энэ одоо бизнес одоо энэ хамтрал үнэхээр Монголд бол ингээд амар чухал одоо хэрэгтэй байна гэж харж байгаа юм бол тийм. Манай одоо Монголын баялаг бол зөвхөн одоо юу гэдэг энэ газар дор биш одоо энэ 5 хошуумал ургамал тэгээ хөрсөн доторх одоо энэ ашигтай зөндөө олон одоо бичлэг организмуд байна. Тэгээ дээрэс нь одоо энэ сүү цагаан эдээ тий бидний энэ удамшлалт мэдлэг тий хамгийн гол одоо Монголын одоо монголчууд бол маш тийм потенциал энэ сайтай хүмүүс гэж боддог. Тэгэхээр энд одоо ингээд итгээд ишээ хөрөнгө оруулалт ингээд сайн хийх, сайн дэмжиж өгөөсэй байлаа гэж хэлээд боддог. Японд жишээлбэл энэ урилгаар 124 сая хүнтэй байна одоогоор. Тэгээд энэний одоо Мексик буюу одоо манайхаар бол боловсрол шинжлэх ухааных нь одоо энэ ямнаас мэдээлснээр бол Японд 795 ихтэй сургууль байна гэсэн байгаа байхгүй юу? Тэр хувийн сургууль бол одоо орон тгийн сургуулиуд ингээд нийлээд тэгээд ойролцоогоор одоо 1500 тийм судалгааны институтууд одоо байна гэж ярьж байгаа. Тэгэхээр Япон бол одоо энэ боловсрол энэ судалгаа шинжлэх ухаанд бол ямар их ач холбогдол өгдөг вэ орн вэ гэж энэс жишээлбэл харагдаж байгаа. Тэгэхээр ийм одоо чанартай ихтэй сургуулиуд, чанартай одоо судалгааны байгууллагууд маш олон одоо зүйлийг одоо шинээр бий болгож улсынхаа одоо энэ хөгжилд тийм ээ одоо чухал ач холбогдол өгж байгаа гэж байна. Япон ялангуяа одоо улс тэгээд их сургууль болон энэ компани гурвын одоо хамтар гэх юм уу да. Энэ гурван маш сайн одоо уялдаа холбоотой хамтар сайн ажилладаг. Тэгээд эндээсээ одоо маш гоё юм сайн одоо шинэ технологиуд тийм ээ. Тэгээд маш чанартай одоо энэ одоо бүтээгдэхүүнүүд судалгааны ажлууд эндээс ингээд гарч ирж байна. Тэгэхээр одоо нөгөө бас яг энэ дээр бас нэг ярмаар юм байдаг шүү дээ. Тэгээд судлаачдынхаа ажлыг яг ажил гэж үнэлж нөгөө компаниуд судалгааны байгууллагууд нь гэх юм эсвэл яг үйлдвэрлэл дээр хэрэглэнэ гэдэг чинь их чухал юм билээ шүү дээ. Тэ ингээд бүрэн циклээрээ яг явахын тулд манайд болохоор одоо жишээ нь оюутнуудад дадлага хийлгэлээ гэхэд яг тэр оюутан хүний ажлыг нэг үнэлэх нь жоохон муу байдаг тий. За оюутан хэмжээ үү гэдэг. Эсвэл докторийн ерөн судалгааны ажлыг одоо компани дэмжиж яг гоё ингээд тэрийн компанийнхаа нэг тодорхой үйлдвэрлэлийн нэг хэсэг болгоод хэрэгжүүлэх тал дээр жоохон сул хагаад байдаг. Соёл нь сул хагаад байдаг тийм ээ. Тэг яриа тэр одоо тэнд сүүр ер нь тэр хонд сул Монгол хонд сул байх. Одоо ч хонд сул хамтрал бас их нэг ойлгох тал дээр жоохон тийм сул байж магадгүй гэж. Монгол бас зөндөө олон тийм компаниуд байна. Тэд нар одоо ихтэй сургуультайгаа хамтраа тийм ингээд одоо хамтарсан хэлбэрээр ингээд судалгаа хийх. Тэгээ тэрний одоо судалгааны үр дүнгээ аваад бас ингээд хамтарч ашиглах тийм ээ хэрэглэх. Тэгэх юм бол бас энэ манай одоо орны хөгжил бас чухал хөв нэмэр оруулах болоо гэж байна. Харин яг үнэ энд ч гэсэн яг тийм ажиглагддаг надаа. Гэхдээ ер нь энэ хөгжсөн орнууд дандаа л тийм байна л да. Одоо жишээ нь хүүхдийг ер нь багаас нь ингээд компаниудад дадлах хийлгдэг ажил гэж юу юм гээл зүгээр яг 10 жилээс нь эхлэхэд одоо 7 8 дугаар ангиас эхлээл хичээлийн жилийн хөтөлбөр бүр 2-7 хоногор дадлах хийх өөргөө сонирхсан газар ийм хөтөлбөр орцсон өөртөө хайгаад олно бүр. Тэнгүүд нөгөө компаниуд нь ч гэсэн бүр тийм соёлтой 10 жилийн үед ингээд танаа дээр дадлах хийсэн ингээд анкета бөглөдөг бүр тийм вебсайтн дээрээ тийм сувгаа нийцэн.
Тэгээ янгот тэрийг ингээд шалгаад за чамайг авъя авахгүй гэдгээ хариу өгдөг бүр тийм нэг чи хэлцтэй. Тэгээд тэрийг нөгөө бид нар заавал ингээ хүүхд дадлагжуулах хэрэгтэй гэсэн бүр нөгөө бүтцтэй. Тэгээ хүүхэд очихоор тэр хүүхдийг ер нь айлч хэлц дээр нөө ямар ч ажилтан дагалдуулаад ингээд яг хийдэг ажлаа яг системтэйгээр заагаад явчихдаг. Нэг ийм бүтцтэй юм байна. Хамгийн 10 жилээс эхлэхэд ч бүр их сургуулийн оюутнууд гэхэд магистр доктор яг л Японд адилхан ерөөсөө л компани л тэр хүнийг судалгаа хийлээд их сургууль ингээ гурвалсан байдлаар ажилладаг. Тэгсэн хүмүүс нь илүү аягүй сайн амжилттай судалгаа хийдэг гэдэг. Жижиг гэхгүй тэр судалгааг нь их сайн үнэлдэг. Нэг тийм систем Одоо миний ажиллаж байгаа компани бас яг тийм нөгөө нэг одоо 10 жилийн тийм сургуулиудтайгаа маш тийм сайн одоо холбоотой. Тэгээ өөрсдийнхөө одоо энэ хийж байгаа ажлаа тэгээ 10 жилийн одоо тэр хүүхдүүд ойлгох төвшин тэгээд хэлбэршүүлээд одоо туршилт хийлгээд одоо ингэ нэг юм ягаан хөлтөө уулж явах юм бол цахил экстрэн хайлж байгаа бол өмнө өөр болоо гэж чадсан тийм. Тэд нар механизмыг маш илүүрхнээр тайлбарлаж өгөөд тэгээ одоо энийг одоо ингэ хүнсний салбарт болно одоо ингэ бусад одоо салбаруудад хэрхэн яаж хэрэглэх талаар энэ одоо сургуулийн дээр тогтмол ингэ орж гэж сургуулиуд хамтран ажиллаж амар сайтай 10 жилийн сургуулиуд байгаа. Их сургууль, 10 сургууль за бусад энэ хувийн хөвчлүүд компаниуд гэдэг бүгднтэй тийм маш сайн одоо ажилдаг. Тэгээ Монгол гэсэн чинь бас магадгүй яг иймэрхүү чиглэлээр тийм ээ 10 жилийн хүүхдүүдтэй бас их сайн ажиллах юм бол тэр хүүхдүүд одоо ирээд ажиллах мэргэжлээ сонгохдоо тэнд чухал нөлөө бас үзүүлэх боломжтой. Тэндээс хүүхдүүд одоо тийм маш их одоо зүйл анзаарч ямар мэргэжилтэй болох вэ гэдэг тэрийг сонгох хөтлөх чухал одоо ач холбогдолтой болоод байж болох юм. Харин тийм одоо бид нар нөгөө нэг төр засаг маань бид ингээд төсөв тавьж өгч айгүй чухал. Гэхдээ төсөв тавьж өгөхийг хүлээхээс гадна одоо доороосоо бид нар тийм нэг юмнууд хиймээр байгаа байхгүй тий. Ард юу хүүхдүүд нь сургуулийн компаниуд ч бид нар юу хийж болох нь гэдэг ингээд хийж эхлэмээр санагдсан надад. Монголд яг судалгаа хийхэд хүндрэлтэй зөндөө гарсан чиг одоо манай Монголын одоо судлаачид тийм ээ их сургуулийн одоо багш нар профессорууд ийм олон улсын хамт ажиллагааны хүрээнд олон улсын одоо төсөл хөтөлбөрийн хүрээнд чатгаараа ингээд судалгааны ажлаа амжилттай явуулаад одоо гоё үр дүнгууд гаргаа явуулж байгаа. Энэ бас одоо энэ ингээд тасралтгүй ингээд хийгдээ дээрэс нь бүр илүү их нэмэгдээд байх юм бол одоо бас их гоё тийм хувь нэмэр оруулж байгаа гэж юм бодож байна. Эдний одоо эдгээр одоо судалгааны үр дүнгууд тийм одоо 10 20 жилийн дараа бас ингээд гарч ирээд ирээдүйн чухал өөрийгөө айлгаж чадчих. Зөв харин тийм. Ер нь энэ аливаа ажлыг хийхэд алдаа оноо холдож л байдаг штэ тийм ээ. Тэгэхээр таны хувьд энэ докторийн судалгаагаа хийж хахад хүндрэл бэрхшээлс гадна өөрийн зүгээс ч юм уу ер нь нэг юм ямар нэгэн алдаа гарч ирсэн үү? Тэгээ түүнийгээ голонд ямар замаар шийдвэрлэж ирсэн бэ? Яг алдаанууд бол туршилтын явцад зөндөө гарч ирсэн. Одоо жишээлбэл одоо лабораторид ингээ бодис ялгаж хагаад одоо жоохон анхаарал сарнаад арай шинийг ялгасан хоёр бодисоо буцаад холчиж байгаа юм. Тэгэхээр дахин ялах хэрэгтэй болж таарч тий. Тэгээ Монгол нь одоо юу гэдэг энэ урмалаас бодис ялган гэдэг бол гарц их багтай. Бүр маш бага хэмжээтэй гарч ирдэг. Тэгээд дахин ялах процесс нөгөө бодис бүр дахиад ингээ ялгах төхөөр алга болчих боломжтой байхгүй юу? Энэ одоо жоохон одоо хариуцлах үг гэх юм уу тий. Одоо анхаарамжгүй байдлаасаа болоод иймэрхүү алдаануудыг коммерсээр энэ гаргаж байсан. Тэгээд яг азар дахиад ингээ арай жижиг одоо ялгаж байгаа нэг баган гэж байдаг л дээ. Тэр багнаагаа урд нь том баган ашигласан бол жижиг хэмжээтэй баган ашиглаад тэгээд одоо багшнтаас зөвлөгөө аваад ингээ холчлоо тийм ээ. Одоо яавал болох вэ гэх тэгэхээр яг буцаж ингээ хуурайшуулж байгаа дахин ингээ ялгалт хийгээд яг цуцсан салгаад авдаг ч юм уу. Иймэрхүү одоо энэ бол хийж илээ. Энэ туршилтуудтай алдаануудыг бол хийдэг байсан. Энэ бол тэгээд одоо урд нь хийж байгаа туршилтууд дээр ингээ ялангуяа одоо алдаанууд их мэддэггүй их гаргана. Тэгээд давтан хийгээд байхаар юу буруу хийгээд байгааг анзаараад тэргээ засдаг юм уу тийм ээ. Дээрээс нь одоо багцхан дээр ингээд ажиллахдаа бас тоо багж анх удаа одоо ажиллаж байгаа бол ерөнхийдөө их алдаа гарах юмнуудаа ер нь бол алдаа гаргах одоо эрсдэл хүндэртэй. Тэгээл гаргаж илсэн. Тэгээд засаал янзлал. Тэргээ бас том одоо харилцаж байгаа багш нартайгаа ч юм уу тэгээд хүрсэн хүмүүстэйгээ сайн тайлбарлаж хэлээд тэгээд одоо шийдэх дээр сайн анхаарал. Ерөнхийдөө алдаа багыг бол 50 хүлээцтэй ингээд тэгээд тухайн хийж байгаа зүйлээ сайн ойлгоод хийх юм бол алдаа гарах хэрэгслээрээ багасах юм болов гэж боддог юм туршилт хийж байгаа зү. Нэг талаараас алдаа гаргана гэдэг чинь бас нэг хичээл байгаа шүү тийм ээ. Нэг удаа алдаа гаргахад дараагийн удаа за би энэ дээр өстө анхаарах шүү гэд тэ хизээж ахиж давтахгүй бас тал байдаг шүү тий. Тэгэхээр ер нь одоо доктор урчгээ бүтээх юм судалгаа хийж байгаа хүмүүсийн хувьд алдаанаас л нэг айх хэрэггүй тийм ээ. Алдчихлаа гэж санаа зовох хэрэггүй. Гол нь цаашаа түүнийг дараагийн удаад яаж алдахгүй авах уу, яаж засварлаад явах уу гэдэг маань л чухал ах. Яг зөв тий. Алдаа хийх гэдгээс нэг яваад одоо тэрнээс стресс аваад ч юм уу тий. Бүгд ч юм уу айгаад авах хэрэггүй. Бүр онц ноцтой биш бол тэрийг хүн аль бол хүн хурдан шийдээд тэгээ дараагийн одоо алхмаа хийгээ явах нь чухал юм бол тий.
За. За маш их баярлалаа. Хоёлаа өнөөдрийн хувьд маш сайхан ярилцлага хийлээ. Миний хувьд болохоор бас энэ подкастаар маань анх удаа ийм химийн шинжилгээ ухааны тэр тусмаа Монголынхаа эмийн ургамлын талаар, найрлагын талаар судалгаа хийж байгаа ийм хүнтэй ярилцлаа. Маш их таатай байна. Тэгээд таны ирээдүйн судалгааны ажил мөн амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд шинэ гарч байгаа энэ морин жил маань таны судалгааны ажил мөн эрүүл мэндтэйгэнд ивэж байх болтугай гэж ерөөё. Яриа бат авшгаа. Тэгээд төсвөл нь одоо бидний яриаг бас сонирхож сонссон сонсогчдоо ингээд баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд одоо доктор сурж байгаа оюутнууд тэгээд сонсож явах юм бол тийм ер нь оюутнууд одоо оюутнууд өндөр маань сонсож явах юм бол хэрвээ чи өнөөдөр ингээд эхэлж чадах юм бол магадгүй одоо 3 4 5 жилийн дараа өөртөө ингээд маш том одоо бэлгийг бэлтсэн байх болно. Тийм ирээдүйн өөртөө. Тийм учраас одоо эхлүүлсэн зүйлдээ тууштай тэгээд өөдрөг байгаарай гэж бас захиж хэлмээр байна. За маш их баярлалаа. Сайхан урмыг өгье.